Монгол улсын ардчилсан шинэ үндсэн хууль батлагдсаны 30 жилийн ой зориулсан шуудангийн марк хэвлэгдээд байна. Маркийг танилцуулах ёсол өнөөдөр төрийн ордонд боллоо. Шуудангийн марк бол альва улс орны тусгаар тогтнолын баталгаа болж байдаг юм. Мөн маркаар дамжуулаад ард иргэд хойч үедээ түүхийг өвлүүлэн ойлгуулах чухал ач холбогдолтой гэж улсын хурлын удирдлага болон албаны бусад төлөөлөл үзэж байгаа юм. Маркийн зураачаар Монгол шуудан компаний зураач болон дизайнерууд ажилласан байна. Энэ удаагийн маркийн загварыг гаргахдаа үндсэн хуулийн онцлогийг тусгахад анхаарч байна. Ардчилсан шинэ үндсэн хуулийн анхны хэвлэмэл эхийг шуудангийн маркэнд залсан төдийгүй төрийн далбаа алтан соёмт тэмдгийг дүрсэлсэн байна. Маркийн нээлтийн ёслолд ардчилсан шинэ үндсэн хууль батлагдсан ардын их хурлын депутат, улсын баг хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байсан төр нийгмийн зэтгэлтнүүд болон улсын хурлын гишүүд, марк судлаачид, уран бүтээлчдийн төлөөлөл оролцсон.